Энэ бол Minecraft гэхдээ юу вэ? Minecraft биш шүү дээ. Энэ бол Tabs те. Энэ бол та нарын хүсэн хүлээсэн Tabs. Баярлалаа. Үлэмж оюутны дайр. Тэгэл эндээс яг амьд үлдсэн яг зүгээр л хүмүүс заяа. Let's go. Зүгээр л хүмүүс биш. Эднэр идэх гэж үзэн биш. Тэгэл энэ дээрээс их буугаар буудаал. Shit. Тэгээ та яаж болох вэ те? Их буу хаана юм те? За, энэ ч бас юу юм бэ те? Их буугаар буудаал эндээс. Let's go те. За, нэг үзээ ингэж. Аа, ямар аймар тулаа басах гээд байна. Аа на. Үлэмж оюутны дайралт. Аа. Яа, манай хаалгаар орчлоо. Манайха тулдаарай. Эд нарт Микаса байна уу? Аа, shit. Тулдаарай. Тулдаарай. Аа. Shit. Микаса. Аа. Аймшигтай тулаан болж байна. За, байж. Энийг гоё болгож болно. Аа. Энэ дотор юу яаж болох вэ? Энэ дотор их буу тавиал заяа. Их буу тавиал яг үлэмж үедээ орж ирэнгүүт тултан заяа. Тэгэл энд хэдэн сэлэмтэй гараад заяа. Let's go. Тэгэл let's go. Гадна дотор за, let's go одоо үзье. Үлэмж үедээ дайралт. Үлэмж үедээ битгий дотор ороо. Гадаад гадаад. Let's go. Гадаад. Үлэмж үедээ битгий дотор ороо. Гадаад. Let's go. Аа, үлэмж үеийн дайралтыг дийлж чадсан манайхан. Ганцхан үлэмж үеийн дайралт үлэмж үеийн үлдсэн. Йоо, тэнгэр яллаа. Йоо, одоо жоохон үлэмж үетэндээ жоохон тусламж өгөх үү? За, энэ жоохон хөгжилтэй байлаа. Өөр юу байж болох вэ те? Өөр юу байж болох вэ? Арай өөр map дээр үзэж болно шүү дээ те. Аа Аа юу ч байдаг те. Меню те. Меню руу оронгуутаа. Зүгээр л те том талбай дээр үзье те. Sandbox тэгэнгуутаа simulated биш. Ямар нэгэн юу ярьж те бид нарт. Аа, зүгээр л энгийн тулааны хаал. Тэ энэ ч юм уу. Яг энд яг Японы талын цэргүүдийг хийл дээ. Яг 5000 тааруулж хийх үү? Яг 5000 тааруулж яг Японы цэргүүд заяа. Яг хятад Азийн цэргүүд заяа. Самурай тэгэл энэ хэдэн юунууд заяа. Тэгэл ард нь нэг галдаа нэг галтай юу. Тэгэл нэг юугаа. За, яг 5 за 6000 тааруулъя заяа яг. Let's go. За, яг 6050 шүү за. За, одоо тэгвэл энд юу яхаа ancient яг Ромын те. Let's go те. Роми те. Тэгэнгүүт ингэж бамбатай гараа тавингуутаа ард нь л нөгөө жадтай гаруудаа тавиал могойтой гаруудаа ингэж тавингуутаа энд катапула тавина мэдээж хэрэг. Яг 6000 мөнгөнийх нь яг максимум нь яг болох гээд байна. Тэгээд яг энд нь тааруулаад юу тавих вэ өөр? За, энийг тавьж үзье да. Let's go те. За, арай л энийг арай л олон тавьчих шиг боллоо. Let's go. Үгүй. Let's go. За, одоо яг тэнцүү шүү заяа. Let's go. Аа, shit. Харав. Юу ярьж вэ? За, эхний салаат цэргүүд устсан. Хүн холын цэргүүд үлдсэн шүү. Аа, shit. Дайсны юуг устгах хэрэгтэй манай катапульт те. Та нар алийг дэмжсэн? Та нар Азиудыг дэмжиж байна уу? Эсвэл Ромын эртнийхийг дэмжиж байна уу? Аа, shit. Ромууд ялагдах шиг боллоо. Азууд ялчих шиг боллоо. Үгүй ч юм уу? Хараарай guys, хараарай. Могойнууд. Үгүй, epic comeback гайхалтай эргэн ирэлт хийж чадсан уу? Хэрвээ танд энэ бичлэг таалагдаж байгаа бол та лайк болон subscribe дарна уу? Баярлалаа. Нэг эсрэг нэг, нэг эсрэг, нэг эсрэг хоёр, нэг эсрэг хоёр эсрэг хоёр. Let's go. Хоёр эсрэг нэг. Let's go. Хоёр эсрэг нэг, хоёр шүү. Могой. Улаанууд яллаа. Ромынхан яллаа шүү. Ромынхан ялсан шүү. Let's go. За, өөр юу байж болох вэ? Өөр за яг 6000 тааруулаад хэний эсрэг үржих вэ? Сайнны эсрэг муу те. Сайнны эсрэг муу те. Ингээл нөгөө харавдаг гарууд те, ард гардаг гарууд ингэж тавиал. За, би яг зарим гарууд яг энэ юуг бол ашиглаж үзээгүй болохоор би бас мэдэхгүй шүү guys заяа. Энэ чөтгөрийнхнийг би сайн ашиглаж үзээгүй болохоор бас сайн яг хэлж мэдэхгүй байна те. Тийм болохоор яг зүгээр энгийн л тавьчих те. Тэгэл ард нь юу тавь те. Эднийг ингээд тавьчих тийм үү те. Ард нь ч юм. 6000 тааруулсан за. Өөр юу за сайнны талаас заяа. Би яг бурхны шүтдэг заяа гаруудаас ингэж тавьж өгөөл. Ингэж тавьж өгөөл. Ингэж тавьж өгөөл. Үзье л та тий. Тэгээд ард нь санваартан те. Тэгээд энэ юу юм? Нэг зан үгүй зан гэхээр арай мөнгө нь ирчээд эсвэл санваартан ингэ арилгалаа зан тавих уу? Guys, та нар юу гэж бодож байна? За, санваартан арилгаа зан тавья те. Тэгээд зан тавингуутаа урд нь эндээ дэмжих хэдэн цэрэг тавиад яг л болж шүү. За, бараг л. За, let's go. Юу вэ? За, сайнны эсрэг муу, сайнны эсрэг муу 6000-ын budget тэй за юу. Let's go. Сайнны эсрэг муу шүү, сайнны эсрэг муу. Аа, shit. Юу болоод байна? Санваарт чадах нь уу? Арслан зан. Зан. Бурхны зан. За, нэгийн эсрэг нэг нөгөө энэ шулмын эсрэг зан үлдсэн шүү за юу. Шулмын эсрэг зан. Шулмын эсрэг зан. Нэг эсрэг шулмын эсрэг зан. Аянгийн шулмын эсрэг зан л үлдсэн. Муу яллаа, чадлаа, муу яллаа шүү. За, шулам яллаа. За, дараагийнх нь. Дараагийнх нь юу болох вэ? Бодоцгооё. Бүгдээрээ. Аа, ковбой те. Эртний Америкийн ковбойудын эсрэг ингээд үзэл л те. Тэгээд динамит шидэх гар. Тэгээд нэг морьтой гар, нэг снайпер. Тэгээд юу нэг юм гар. Тэгэл нэг хэдэн дугаар тавьчих. Тэгэл яг 6000-ын budget нь бараг хүрлээ шүү за. 5940 те. Тэгээд тэгэнгүүтээ юу тавьчих вэ? Medieval те. Аа, энийг тавьж өгөөл, энийг тавьж өгөөл, энийг тавьж өгөөл. Тэгээд хэдэн сэлэмтэй гарууд. Тэгээд нум сумтай гарууд энд ингэж тавиад өгье. Тэгээд healer те, амийн гэдэг гарууд хоёрыг тавиад өгье. Тэгээд яг knight яг нөгөө аймар тулдаг гарууд нь эднэр шүү. Яг уг нь л энэ тоглоом. Аа, үгүй арай ихийг тавьчих шиг боллоо. Зарим нь арилгаж өгье. 1 2 1 2 3 тавиад өгье. Тэгээд гот эндээс нэг катапульт тавьж өгье тэ дэмжиж. Хааны тавиад өгөх үү? За, эднэрт өөрийнх нь хамгийн шиддэг хүнийг тавьчих юм чинь катапульт тавьж өгье. Нэг healer байхад болоо тэгээд хааны тавьчих үү? Эсвэл зүгээр шууд healer гүй хааны тавих уу? За, хаантай тулдуулъя да тий. Агуу хаантай тулдуулахгүй бол бас ямар гомдсон шүү дээ тий. За, яг мөнгөнийхөө тоон яг хүрсэн шүү. За, let's go. За, дайсан яг юм байна. Cowboy яг Америкийн эртний яг тий. За, нэг кактус, хэдэн farmer, динамит энд яг мэргэн бууч тэгээд cowboy байгаа шүү. За, тэгээд морьтой гар. Тэгээд энд бол хаантайгаа хоёр цэл агуу хамгаалагчтайгаа энд харваач нум сум энд гурван нөгөө гитартайгаар энд харваач энд нэг катапульт. За, let's go. Энэ өмнө бол катапультыг өмнө бол монголчууд бүтээсэн байгаа шүү дээ. Яг монголчууд биш нэг юм тусдаа нэг section гаргаж өгвөл гоё байхгүй нэг зүгээр хэсэг нэг тийм бүлэг ч юм уу те. Let's go. Тулцгаая. Катапульт аймар damage өгч чадлаа. Яа, хараа. За, чирч байна юу. Аа, shit. За, ялч. Аль нь ялах нь одоохондоо тодорхойгүй байна. Бараг аль аль нь ялж магадгүй л байна. Сэлэм нь хаан амьд байна. Бараг улаан ялах тодорхой болчих шиг боллоо доо. Улаан ялж чадлаа. За, дараа нь юу байж болох вэ? Good ба. Legacy. А, Legacy-гээс би юм. Эсвэл Тоорын эсрэг юм уу? Би нэг тоор авсан нэрээ би нөгөө дараагийнх бусдыг онгойлгоогүй байгаа шүү за guys. Гурван тоорын эсрэг юу гэдэг вэ? Тоорын эсрэг Zeus тавьж өгөх үү guys? Та нар юу гэж бодож байна? Тоорын эсрэг Zeus тавивал гоё байх миний хувьд болохоор. Тоор чаана гэдэг лээ. Би тэрийг мартчихчих. Аа. Zeus чаана гэдэг лээ guys. What the hell? Аа, энэ шүү. Zeus эсрэг Thor. Let's go. Ая, хоёр аянгийн бурхан. Хоёр аянгийн бурхан. Йоо, ямар аймар зогч вэ? Амьд үү? Йоо. Ша, харсан уу та нар? What the hell? Дахиад нэг тавь. Let's go. Хоёр хоёр дээр нэг тоо. Йоо. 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 Хараарай guys. Ой, торч ямар OP юм бэ? Ямар аймар юм бэ? 3 3 эсрэг 1. За, let's go. Вау. Йоо, тэ. Йоо. Йоо, хараарай. What the? Йоо. What the? Үхчихлээ шүү дээ. Одоо энд үлдсэн. Йоо. Йоо. За, шууд за зүгээр 5 эсрэг 1 те. 5 эсрэг 1. Let's go. 5 эсрэг 1 шүү. Йоо, бүр ямар аймар өгч байна. Амин хараасай. Яа, амин талдаа авсан. А, тийм байлгүй дээ тий, бас арай шүү дээ тий. Тоор ялуу бас арай шүү дээ тий. За, тоорын эсрэг өөр юм тавьж үзье л та тий. Тоорын эсрэг юу тавьж болох вэ? Бурхан тавьж идэх юм уу? Тоорын эсрэг бурхан тий. Let's go. Нэг бурхан. Let's go. Бурханы эсрэг тоор бол юу биш үү? Дэвс тавьчих буй бурууг нь тавьчих шүү за. За. Тоор хаана? Let's go. Тоор тий. Мамэ тий. А, биш ээ. Буруу руу орчлоо. Ийшээ байдаг хаа манай тоор чинь. Үгүй лүү? Хаана лаа? Вэ? Бат манай тоор ажиллаж юу? What? What? Тоор ажиллаж юу, guys? Тоор алга болчихлоо шүү дээ. Чи би буруу дээр нь тавьчих уу? Би л буруу дээр нь тавьчихвал тэгсээд байгаа байх л та бодвол. А, энэ шүү дээ. А, энд байгаа юм шүү. За. Бурхны эсрэг тоор, let's go. За, тоорыг хөдөлгөөнгүй болгосон, маш удаан болгосон тоорыг. Бурхан. Тоор амин хэдэн. Тоорын амин талтаа орсон шүү. Аянгаар зохиоч. Йоо. Хөдөлгөж чадахгүй болгож алж байна шүү. За, хоёр тоорын эсрэг нэг бурхан үзье л да тий. Let's go. Тэгэхээр яах нь вэ? Йоо, кинон дээр гişгэ байж чадсан уу? Оо, аймар аллаа төхөө. За, гурван бурханы эсрэг үзэх үү? Нэг эсрэг нэг дээр бол бурханыг бол хийж барахгүй юм шиг байна. Миний бодлоор бол. Йоо. За, хөдөл одоо ингэж хөдөлгөөнгүй байсаар байгаад алах юм шиг байна дөө бараг тий. Тэгэх юм байна л да. Угаасаа нэг эсрэг нэг дээр бол бурханыг бол барахгүй юм байна угаасаа. За, өөр юу байж вэ? Аа, чөтгөрийн эсрэг тавьж үзье л да тий. Хоёулаа аймар зодолдсон шүү дээ. Let's go. Үзье. Йоо, комбо чинь. Чөтгөр комбо чинь. Улаан ялчлаа шүү дээ. Тоор ялцсан. Дахиад дараагийнхаа. Тоорын хүч. What? Йоо. За, улаан ялцлаа тийм хэрэгтэй. За, тоороос тийм аймар агуу биш юм байна тий. Эсвэл чөтгөрийн эсрэг л дээ. Үхлийн эсрэг тоор тий. Йоо, look at this. Йоо, босоорой, босоорой. Йоо, улаан ялж чадлаа. Үхлийн эсрэг ялж чадлаа шүү бүр. За, би яг өөрөө үхэл болж үзье л да. Let's go. Нэг эсрэг. Босоод ир, босоод ир байна да. Босоод ир. Аа, аргагүй алах юм байна л да. За, өөр юу байж болох вэ? Эсвэл би яг их буутайгаа үзэх үү? Яг тоорын эсрэг би тий. Тоорын эсрэг би яг яаж үзэх вэ? Миний юу хаана? Миний зэвсэг хаана тий? За, би яг гурвуулаа тавина. Гурвуулаа үзэхгүй бол би бас арай сугарна шүү дээ. Бас энэ ч бас яг мөнгөндөө харуулж үзсэн шүү. Мэ. Мэ банда. Тоорын эсрэг тий. Намайг тоор өршөөнө билүү дээ. Аа, тоорыг би ялж чадлаа тий. За, би бол яг миний тактикаар бол тоорыг бол авч чадах юм байна. За. Өөр юу вэ? Арслан зааны эсрэг тий. За, яг нэг арслан заа яг мөнгө нь бол тэнцвэр шүү. За, хоёр нэг арслан зааны эсрэг яг та зүгээр л харъя л та тий. За, йоо. Oh shit. Let's go, хараа юу болоод байна? Оо, сум богцсон шүү, богцсон шүү. Манай арслан заа. What? Арслан заанд үхчихлээ шүү дээ. Тоор. Тоор арслан заанд үхчихлээ хөөе. What the hell? Манай заан яллаа тгүү. What? Easy тгүү. Би яг үнэд ялгагдана гэж бодсон шүү. За, хоёр тоор бол алах байлгүй дээ тий. Энийг бол тий. Guys тий. Let's go тий. Oh, за. Тийм байлгүй дээ тий. За, би яг өөрөө тоор болж үзээ дээ, яг хүчийг үзье л дээ тий. Тийм болохоор зүгээр мэ зүгээр туршилтын зүгээр хэдийн эргүү юм тавьчих зүгээр тий. Let's go. Тэгээд Окей, эхлүүлье за. Би бол өөрөө тоор мэдээж хэрэг. Эднэр бол та нар заяа. Би бол тоор биш. Йоо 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 йоо. Оо, би үхчихдэг нас. Аа, би ялсан юм шүү дээ. Йоо, тийм. Йоо, тийм биш. Би та нарт ялагдчихлаа гэж бодлоо шүү дээ, guys, те. За, Тоорын эсрэг өөр юу яаж болох вэ те? Spooky те, Pirate. Ninja, Monkey King-ийн эсрэг үзэх үү? Monkey King-ийн эсрэг те. Йоо, combo чадна уу? Let's go. Хаана? Яг өргөн хаана? Monkey King-ийн эсрэг Thor, let's go. Харай. Oh shit. Йоо. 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 Ямар агуу амар тулаан болоод байна. Яа, аргагүй л яллаа л да манай Тор те бүр. Аргагүй л ялах юм байна л да угаасаа. За, викингүүд эсрэг викингчүүдийн хамгийн агуу юм байна уу? За, энэний эсрэг үзэх юм уу? Let's go. Йоо, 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 йоо. Йоо. Манай Тор үхсэн юу? Тор үхсэн шүү. За, угаасаа талаан тулаанд ялагдчихлаа. Би зүгээр зүгээс яхаа санаанд өгүүлчихлээ. За, яг энэ хоёр энэ бол угаасаа амар л да. Миний бодлоор энэ бол гоё. За, let's go харъя. Йоо, сумыг блоклоод шүү дээ. Сумыг блоклоод байна хараа. Хараа та. Йоо, сумыг блоклцсон. Ши, та нар харсан уу хар даа. Хараа. Оо, мэли. Сумыг блоклцсон шүү. Хараараа заяа. Би гурвыг тавьж үзүүлье заяа. Сумыг блоклоод байгаа шүү дээ. What the? Йоо, бич. Ямар амар юм бэ за байж. Өөр юм үзэл та, өөр юм байна. Яг алхтай гаруудын эсрэг алхтай гаруудын үзэх үү мэ. Нэг Торын эсрэг алхтай гарууд. Let's go. Йоо. За, тийм байлгүй дээ. Йоо, за. За, одоо арай өөр юм үзье. Торыг арай л олон олон удаа үзлээ те. Одоо нэг тийм сонин асуулт байна л да. Хэдэн арслан зааны эсрэг юу хийж болох вэ? Тэ. А, юу хийж болох вэ те? Ямар нэгэн сонирхолтой юм байх хэрэгтэй. Тийм болохоор оо тэ юу хийж болох вэ? Арслан зааны эсрэг юу хийж болох вэ? Үгүй ээ. No. Тэ. Аварга том. Луу үзэх үү? Яг мөнгөрөө тэнцүүл үзаа guys. Shit. Харагдаа. Аа. За, цэнхэр нь ялцсан шүү. За. За, энэ бол зүгээр жоохон тэнэг тулаан байлаа. Өөр юу гэж болох вэ? Аа, таны эсрэг муу. Хоёр бурхан нь. Let's go. Yo, look at this shit. Энийг угаасаа удаашруулсаар байгаад алах юм байна л да. Манай Йо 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 хувираач хувираач манайгаа. Манай чөтгөр хувираач. Өө. Аргагүй л нэг эсрэг нэг юм байна л да. Би жоохон туслахгүй бол манай хүн яг нөгөө яг бүхэл хүчээр үзэхгүй байна л да. Манай яг нөгөө юуныгаар манай юм бурхан одоо энэ чөтгөр манай яг бүхэл хүчээр үзэж чадахгүй байна л да. Эднэрээс болоод. Йо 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 йо. Энийг жоохон support хийхгүй бол болохгүй байна. Арай л энэ нэг арай л нөгөө энэ хэний нөгөө чөтгөрийн хэний арай хүч нь арай л юу яваад байна. Арай л нэг тийм OP яваад байна. Татаж өгөхгүй бол нэг юм хүнээрээ мэ harpoon guy те. Let's go. Аач яг нэгээр л татахгүй бол мэ. Аа гоё ороод татаад аа одоо ингээд хоёр ингээд тасалдаад combo заяа. Яа. Өө ингээд юм заяа угаасаа ялахгүй байна чи бурхан энэ угаасаа хэн суугаа юм байна аргагүй суугаа юм байна. Энэ яа тийм? Аа за худлаа юм. Тэ өөр юу байж болох вэ? Cookie дээр чи юу гэдэг лээ? Араг яслуудын эсрэг амьд хүмүүсийн эсрэг үзэх үү? Араг яслуудын эсрэг амьд хүмүүс. А тэгэл та яг адилхан мөнгөнд нь харуулад чи за. 6700 гэсэн үг шүү за. 6700. За яг тэнцүү шүү заяа, мөнгөнийхөө хэмжээ бол. За, let's go. Тулдаарай. Яа, үхлүүд аргуул аймар юм байна. Юу чи тухтаад байгаа юм уу? Юу ямар аймар юм бэ? Тэгээ амьд хүмүүсийн эсрэг үзээд амьд хүмүүст жоохон нэмэлт хүч өгье. Зүгээр ялуулахын тулд зүгээр би нэмэлт хүч өгч байгаа шүү. За, тэгэхгүй бол арай л муухай ч та уус. Let's go. Амьд хүмүүс яаж чаднаа? Юу болоод байна? Аа, shit. Ялах юм уу та нар? За, ялж чадчих магадгүй шүү. Let's go, let's go. Алаад. За, ингээд л дуусах юм байна. За, ойлгомжтой. За, өөр юу ажиллах вэ те? Өөр те. Эсвэл зүгээр аймар галзуу юм хийж үзэх үү? Арай өөр map дээр үзье те. Өөр map дээр үзэхгүй бол арай л уйтгартай байна. Дараагийнх нь sandbox-ийн ямар нэг юу ажиллах вэ? Яг үлэмж дайралт хиймээр байх юм миний хувьд бол аймар те. Юу ажиллах аймар гоё үлэмж хэдний дайралт хийхээр гоё map байна уу те. Үлэмж биетний дайралт аа. Дайралт. Cool map байна уу? Энэ дээр үзье да. Энэ дээр надад нэг аймар гоё санаа байна. Гарсан за. Их буутай гаруу да. Тэгэл энийг үлэмж биетэн гэж бодчих заяа та нар зүгээр заяа. Тэгэл яг энд зүгээр яг нөгөө яг энгийн гарууд заяа. Аа тэгэл энд зүгээр ингээд сүүлчийн тулаанд ингээд туслахын тулд ингээд ирсэн ингээд юутай гарууд. Let's go. Угаасаа мөнгөний хэмжээ бол эд нарт бол нөгөө арсан заануудын хувьд бол хамаагүй их байгаа болохоор би жоохон мэдээж хэрэг туслана. Жоохон нинжа тий. Жоохон динамит чидэг чид тий. Аа, нум яа жоохон нэмэлт хүч болгож викингүүдийг туслуулъя да тий. Аа, let's go тий. Одоо үзье. Аа, арслан заануудын эсрэг let's go. Чадах нь уу? Яа, үлэмж биетний эсрэг тулаан. Ухраарай. Ухраарай. Бид нар ялахгүй юм шиг байна. Ухар, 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 ухар. Аа, эд нар арай л болоод байна. Амьд байна уу? Манайх ялчих шиг боллоо. Тийм байна. Арслан зааныг нэмж өгье. Арслан зааныг нэмж өгье. За, ингэл одоо яг аймар болдох байх. Let's go. Let's go. Йоо, ямар аймшигтай тулаан болж байна. Ийш харах та нар. Йоо, shit. Shit. Яа. Яа, араас нь ирж байна. Тэрийг бод. Я, манай урд байсан гарууд бүгд тэр үхчихлээ. Маа. Би яг сүүлчийн хүн амьд болж үлдэх үү те яана. Оо, ялцдаг нас юм уу? Тэгвэл энэ үлэмж хэдэндээ туслахын үлэмж хэднүүдийг ялуулж туслахын тулд яг юу хэрэгтэй вэ тэгвэл? Үлэмж хэднүүдэд би жоохон туслаад байгаа л да. Яагаад учир учиргүй үү эд нар ч бас аймар олон л байгаа юм тий. Тийм болохоор үлэмж хэднүүд туслуулж зомби тавьчих үү? Зомби тавьчих үү тий. Араг яснууд тий. Араг яснууд. Okay, let's go. Яа, туслаарай. Яа, би л биш авчихлаа. Яа, ямар аймар ирж байна. Oh my god. Кино энэ бүр. Shit, ийшээ явсаар. Ирж шүү, зугтаарай. Үлэмж биетнүүд ирж байна. Үлэмж биетнүүд ирж байна. Зугтаарай. Тийшээ бууд. Үгүй эд нар тэгээд нэг нэгэндээ таарсаар байгаад алцахгүй яг гоё тулдахгүй ямар тэнэг арслан заанууд байж. Ингээд өхөөсдгүүл. Я, арслан заанууд жоохон яг гоё тулдмаар ахт чинь тэ яг амьд үлдэхийн төлөө тэ. Тэгсэн чи ялагдахгүй байгаа. За яг эндээс ирсэн бол харъя л та тэ. Яг юу болоод байна гэж. За одоо чи урагшаа ухраа ёо. Ухраарай. Ухраарай. Арай долоолоо байна. Literally одоо ялагдаж магадгүй шүү. Аа. Оо, юу вэ? Ингээ ялаад ах ямар тэнэг юм бэ? За. Яаж болох вэ? Гоё нэг тийм intense те. Юу байж болох вэ те? Хэдэн тариачин нийлж Зевсийг алах вэ үгүй, Торыг алах вэ үгүй, тэгвэл дахиад хэдэн Зевсийг Тор нийлж алах, хэдэн хүнийг, хэдэн гуйлгачин Торыг нийлж алж чадах вэ гэдгийг тулааныг харцгаая. Let's go. Би өөрөө Тор. Оо, үгүй. Йоо. Яа, ямар олон бай юм бэ? Shit, миний компьютерийн CPU гайгүй байна. Йоо. Амин хэдтэй вэ? My god. Oh my god, ямар аймар юм болов вэ гэсэн. Арай өөр сонирхолтой байлаа л да тийм. Юу ажиллах вэ? Өөр юу ажиллах вэ? Ингэж үзэл л да тий. Оо, гарав. Йоо, харцах сумын шууд гарсан уу та нар guys өө. Йоо, бадараарай. Йоо, нөгөө шүүгийн юугийн шууд яатсан тэ харсан уу? Наадах хаашаа ч битгий явуулаа. Яг нөгөө яг Таиланд шиг хийх өө. Ингэж нэг л тэ. Тэнгуутаа яг арт бариулттай тэ яг ингэж яг Торыг ингэж эсэргүүцэх гэж яатсан тэ. Let's go. Энэ дүн Тор дөнгөс эхний энэ сумыг хаацсан уу? Энэ аварга том пуужингийн He did тхүү бүр. Вау тэ. За Торд туслахын тулд яг викинг хүчүүдийг яг нэмж өгье тэ. Викингчүүдийн эсрэг тэ. Тор яг өөрийнхөө нууц армийг дагуулж тэ яг хүн төрөлхтөнгийн эсрэг тулалдахаар ирсэн гэж бодъё л да тэ. Яг викингчүүд тэ. Викингчүүд, let's go тэ. Викингчүүдийн эсрэг монголчууд гэж яг үзэх үү. Яг монголчуудын стилтэй би яг арми тэ. Асгардчуудын эсрэг монголчууд тэ үзэх үү. Asgardian-чуудын эсрэг яг монголчууд гэдэг нэг армийг байгуулах бүгдээрээ. Let's go тэ. Яг Монголын арми тэ. Яг юу вэ? Монголын эртний Чингис хааны арми. Би яг түүхээ мэднэ бас. Тийм болохоор бид нарт юу хэрэгтэй? Хамгийн түрүүнд Dynasty-гаас бүгд нь бид нарт монголчууд энийг ашиглаж ирсэн заяа. Би баталгаатай хэлж чадсан заяа. Монголчууд мэдээж хэрэг юу ашиглаж ирсэн? Морьтой хүмүүс ашиглаж ирсэн. Хамгийн энд морьтой хүмүүс байна уу? За яг тавьж өгье заяа. Гэхдээ яг эднэр шиг ийм тэнэг морьтой хүмүүс байгаагүй мэдээж хэрэг. За хамгийн ойрхоноор нь юу вэ? Монголчуудтай ойрхон зэвсэгтэй гарууд гэх юм бол яг хамгийн ойрхон зэвсэгтэй гарууд гэхэр чи одоо яг юу вэ? Яг үнэндээ монголчууд ч бас яг хөөрхөн ийм стил гарууд байна да. Яг монголчууд ч одоо let's go ингэж үзье заяа. Яг knight те. Тэгэл монголчууд ч бас тэгэл нэлээн зүүн зэвсэгтэй байсан гарууд ч те. Заримдаа буу ашиглаж байгаагүй. Бид нар чи яг үхэр юу ашиглаж ирсэн надад ч байна. Бас тэр үед технологи төхөн хөгжсөн байсан. Мэдээж яг маш их харваач ихтэй их байсан. Бид нарт катапульт бас байсан нэлээ их. Катапультыг монголчууд зохиосон шүү гэдгийг би мэддэг. Гэдгийг мэддэг. Одоо энэ үгүй юу? What, би бүр юу яриад байна те. За одоо үзэх үү. Асгардчууд эсрэг монголчууд. Oh my god, яг юу болоод байна? А Зевс Тор амьд байна те. Харваатаагаараа guys. Бид ялж чадна. Let's go. Асгардчуудын эсрэг бид ялж чадах нь уу? Let's go. Бид Торыг алж чадлаа тий. Агуу монголчууд. Монголчуудын эсрэг яг ямар арми хийж вэ? Яг Торын армийг бол ялж чадлаа тий. Би албаар нэг тэр муугаар хийрээгүй шүү за. Яг Европын цэргүүдийг үзэх үү? Европчууд ч угаасаа тийм буутай гарууд байсан мэдээж хэрэг. Маш их хэмжээний буутай гарууд. Тэгээд юунууд байсан? Ордоо мэдээж хэрэг сэлэмтэй гарууд байсан. Маш их хэмжээний. Тэгээд. Өөр чинь үхэр буу байсан мэдээж хэрэг. Эднэр бол үхэр буугаар бол алдартай шүү дээ. Америк, Европын улсууд бол тэгэл өөр юу юу байлаа. Мэдээж хэрэг боолчлагчид байсан. Pirate бас нэг юм л тавьж өгөөс. Мэдээж хэрэг буутай гарууд. Ингээд баг Америкийн цэргүүд тэгээд ард нь дэмжих юм яг Америкийн яг юу юу вэ? Америкчууд яг юу хийдэг вэ? Гадаадад Европын зэвсэгт хүчин гэж хэлээд шүү дээ би. Тэр чинь Европууд чинь яг би яаж тусалж болох вэ? Мэдээж хэрэг Christianity те. Яг өөрсдийнхөө бурхнаа шүтсээр байсан. За одоо үзэл та. Let's go. За энэ арай л хүчрэх хүч утлын цэрэг нэмэхгүй бол Европын хүмүүс тэгэхгүй бол арай хогийн зан гаргачих шиг боллоо. За одоо арай хүч тэнцвэртэй шүү дээ. Та нар намайг арай нэг Европууд аймар дургүй зан гаргасан гэж бодож байвал үгүй шүү за. За жоохон дэмжиж өгье эднэрт те. За let's go. Урагшаа мориороо дайраад. Йоо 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 йоо. Санвартагийн хүн арай хүчтэй юм тавиад юм шүү. Үгүй. Монголчууд ялж байна тий. Яа. Гэтэ яг Европуудыг дэмжиж юм тавьж бас арай муухай байна. Юу тавьж өгч болох вэ? Катапульт тавьж өгье доо. Тэгээд нэг өөрсдийнх нь нэг итгэдэг Европод бас юу штэ. А яг энэ ш. За яг мөнгөний хэмжээ бол яг тэнцсэн шүү. За ер нь бол тэнцсэн гэж ойлголоо. За яг юу болж миний компьютер жоохон гацаад ч байна. Энэ чинь олон хүн л дээ. Аа. За Монголд ялах юм шиг байна. Миний бодлоор. Гэтэ боломж байгаа. Боломж яахгүй байна. Let's go. Бид ялж чадлаа. За Монголын армийг гэсэн. Би энэ Монголын армийг өөрчлөхгүй заяа. Монголын армийг би өөрчлөхгүй заяа. За одоо өөр юу ажиллах вэ? Монголчуудын эсрэг те. Юу ажиллах вэ? Яг Ромын арми хийх үү? Яг Ромын армийг бол яг мэднэ л дээ. Дөрвөлжин тактиктай мэдээж хэрэг. Дөрвөлжин тактиктай. Тэрийг мэдээж хэрэг тэр нь бам бай бүхэлдээ. Тэгээ дотор нь энэ юунууд байгаа. Үгүй биш ээ. Арай олон бам маань нэвчлээ. Худлаа шүү. Тэгээд тэрийг ингээд дотор нь зөндөө юунууд байгаа. Дотор нь бол зөндөө дөрвөлжин яг дүүргэсэн байгаа шүү дээ. Эднэрийг бол. Үнээр бол дүүргэсэн байгаа шүү дээ. Яг дотор нь харваач марваач байдаг юм а те эднэрээр нь дүүргээл яг Ромод бол угаасаа л яг ийм зэвсэгтэй байсан шүү. Би одоо fucking no joke заяа. Яг үнэхээр дөрвөлжин тактик ашигладаг байсан шүү за. Та нар намайг ингээл галзуурч байдаг гэж бодвол үгүй ээ. Би яг юу хийгээд байна? Юмаа хөдөлгөөд байна уу та? What are you doing? Аа. Босооч чи. Энэ яг хөдөлгөөний дотор ороод шатсан шүү. За. За. Хм. За ингээл үзэх үү та байж. Тэгээд ард нь яг өөрсдөндийнх нь дэмжигч юу яг юу хэрэгтэй вэ? Катапульт. Гурван катапульт тавьж өгье. За би бас та нарыг би бас аймар муухай зан гаргачихсан байж магадгүй Ромчуудад Европ цагаан арьстай хүн үзчихвэл те яг урд нь бас эднэрийг тавьж өгөхгүй бол болохгүй бас яг Итали хүн үзчихвэл те хурууга гараараа ингээд хэлнэ штэ те let's go. Let's go үзье. Йоо ямар аймар лам болоод байна. Яаж ч миний компьютерийн график карт дийлэх нь үү яах нь вэ? Гайгүй байх шиг байна. Гацхгүй байх. Юу болоод байна? Ялж гин үү? Аа shit бүр юу болоод байгаа мэдэхгүй байдгүй. Ялж гинэ ялахгүй байна уу? Лавл тулдаа л манай гарууд. Ромчууд аймар үлээд ах шиг байна. Ромчууд ялагдаж байгаа юм шиг байна. Тэгч манайх ялчлаа. За манайх ялчихсан шүү. Окей. Ромчуудыг бол easy ялах шиг боллоо. Арай л хүний хүчээр бид нар угаасаа илүү байсан шүү дээ. Тэгээ яг манай яг эдэн Чингис хааны миний тактик гэж бодчихсон. Би нэг худлаа нэг яасан хэрэгт орчих шүү за. Далайн дээрэмчдийн эсрэг үзэх үү. Далайн дээрэмчид бол зүгээр л их буугаар. Тэгэл урд нь нөгөө далайн тамирчдын хатангийг тавьж өгөөл. Тэгэл ард нь flicker буутай гаргаад. Тэгэл bomb thrower-тэй мэдээж хэрэг галзуу юм чаа. Мэдээж далайн тамирчид. Далайн тамирчид үүр сад үзэж байвал те намайг уучлаарай. Би танай үүр садыг ч үзэхгүй. За, ингээл болоо. Let's go. Йоо, манайх нэг аймар ялаад хөө. Манай морьтой цэргүүдийг бол бугталцсан устгаж чадлаа. Их буунууг нь арай их тавиад гэж магадгүй дайсныхыг. Тэ гайгүй баха. Яа, ёстой аймар тулаан болж байна. Их ойрхон байна. Тэ. Далайн дээрэмчид ялж магадгүй. Далайн дээрэмчид ялж магадгүй. Ялах юм шиг байна бараг. Далайн дээрэмчид ялж магадгүй. Ялахгүй ч магадгүй. Бид бас ойрхон байна. Үгүй ч юм уу. Далайн дээрэмчид ялах юм шиг байна. Яг миний бүтээсэн яг за мэдэхгүй яг ялж магадгүй ш, монголчууд ялсан уу? Oh my god, нэр үнэхээр аймар ойрхон тулаан болж байгаа. Shit, харваатай. Харваатай. Харваатай монголчууд урагшаа. Монголчууд let's go. Монголчууд let's go. Shit, shit, монголчууд урагшаа. Чадна. Над хаад. Let's go. 1-4. Монголчуудаа. Тийм ээ, монголчууд аа над над ганцхан пуужинтайгаар үлдчихлээ. Монголчуудаа. Yes. Yes, бид ялж чадлаа. Йоо, их ойрхон тулаан байлаа шүү заа ёо. Йоо. За, өөр юу вэ? Хятадуудын эсрэг үзэх. Яг хятадуудын эсрэг, хятад эсрэг самурай намурай яг Азиудын нөгөө цэргүүдийг л яг яатсан юм байна лээ л дээ. Тийм болохоос яг юу биш шүү. Яг хятад биш шүү. Япон, Япон тий, Солонгос биш үү. Хятад, Япон хоёрыг нийлүүлсэн юм байна л дээ. Ер нь бол харахад бол заяа. Тэгээд энд луугийн тавиад өгчий. Monkey King-ийн тавиад өгье доо тий, туслах. Энийг тавьж өгөөл, энийг тавьж өгөөл, энийг тавьж өгөөл, энийг тавьж өгөөл. Энийг тавьж өгөөл. Тэгэл урд нь самурайнуудыг тавиад өгөхөөс тий. Ее тий. Let's go тий. Let's go. Йоо, ямар аймар сумаар гарлаа байна. Аа, нөгөө энд чинь нөгөө юу байгаа гэдгийг та нар санах хэрэгтэй шүү, guys. Аа, ямар аймар тулаан болоод байна. Яа, юу болоод байгаа юм бэ, guys? Holy fuck. За, их ойрхон тулаан болж шүү. Ойрхон тулаан шүү. Аа, ямар аймар ойрхон тулаан болоод байна. Гэхдээ манайх ялчихлаа. Гэхдээ манайх ялсан шүү. Байж байгаарай. Гэхдээ манайх ялсан шүү. За. За, тэгээд чам я т өөр юу ажиллах вэ? Хм. Хм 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 хм. Эсвэл зөв чулуун зэрсгийн хүмүүс эсрэг үзэх үү? Зурдаа бамбатай. Тэгэл дөөнөртэй. Тэгэл зад чидэл тас. Тэгэл нөгөө чөтгөр нөтөр шулам нолом аянд ингээл гаргаж нагаал тий. Тэгэл нөгөө галзуу акс шиддэг хүмүүстэйг ингээл ард нь нөгөө спортынх нь арслан заанууд. Let's go. Shit. Ямар аймар тулаан болоод байна. Бүр үсэж нүцээд байна штэ манай юунууд. Shit man. Арслан зааныхаа амьд үлдэх нь үү? Яана, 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 яана. Yeah, man. Ялцлаа штэ. Эндээс яг тусад нь нэг тулааны баг гаргаж өгөх юм уу? Эндээс нэг салаа цэрэг гарч ирэл тэ. Гэнэт тэ. Яг дайн дууслаа гэж бодсон чинь яг эндээс нэг салаа цэрэг гарч ирэл тэ. Яг чулуун зэвсэгний хүмүүсийн тэ. Мэ ингэж нэг л тэ. За үзье. Ингэж үзье л та. Юу вэ? Энд аймар дайн болсон чинь эндээс зүгээр нэг салаа цэрэг олж ирж тэ зүгээр. Let's go тэ. Одоо ялж чадах уу гэдэг л байна. Монголчууд ингээд өмхий аргаар ялах байсан юм бол те Чулуун зэвсгийн хүмүүс ялж магадгүй манай хэд. Юу болсон уу? Яа, тэ. Let's go. Let's go. Аа. Аа, shit, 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 shit. Shit, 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 shit. Ялагдлаа. Ялагдлаа. Энэ одоо энэ эдийг л ялчвал боллоо шүү дээ. Guys. Йоо, ямар зүгээр чулуу шидэх гараад манай эдний зүгээр толгоороо чулуу шидээд. Үгүй ялагдлаа шүү дээ үгүй. Монголчууд ялах нь уу? Shit, ялагдах юм байна л даа. Shit, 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 shit. Shit, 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 shit. Oh my god, яллаа штэ. Let's go. Хаана дайсны сүүлчин. Оо, easy dubs тхүү. Oh shit, easy dubs тхүү. Дараагийнх. Дараагийнх нь юу юм бэ та нар? За сүүлчийн эсрэг зүгээр амар зүгээр яах вэ? Монголчуудын эсрэг зүгээр Тор үзэх үү? Торын эсрэг аа. Тэгэл энэ тоглолт энэ бичлэгийг дуусгах үү? Аа. Маа 1 2 3 4. За 5 Тор эсрэг те. Let's go. Йоо юу? Shit. Харваатай, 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 харваатай. What the fuck? Нүс ямар аймшигтай юм авчваа. Алаадаг на тороолаа. Shit. Оо, за дахиад таар тавьж өгье. Арай л бодрог болсон юм байна. Үнэхээр за let's go одоо харъя. Йоо, юу ч үлдсэнгүй тхүү манай их цэргээс. Shit. Тос дайраад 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 дайраад. Let's go. Shit, арай л худлаа байлаа. Жоохон яг хүч тэнцүү тулаан болохгүй бол арай л юу байна. Ингэж үгүй. Let's go одоо үзье. Аа, арай л хүч тэнцүү тулаан биш болоод байна. За яг нь ард тавьчихгүй бол. Let's go. Харъя. За. Go, let's go, let's go, let's go. За, эхний гурван тоорыг алсан, сүүлийн таван тоорын хэсэг үзэх нь шүү дээ. Юу болоод байна? Shit, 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 shit. Shit, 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 shit. Shit. Shit, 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 shit. Аа, агуу тоорын эсрэг Монголын арми юу ч биш байлаа яг үнэндээ. Аа, яа, тэ. Агуу юм байна л даа, агуу юм байна. За сүүлчийн тулаан заяа, сүүлчийн тулаан заяа, сүүлчийн тулаан. Эхэн байж үхлийн эсрэг. Үхлийн эсрэг заяа. Таван үхлийн эсрэг үзье юм ээ. Монголын их арми. What? Оо, ялцдаг ялцж байгаа юм уу те? Нөө үхлийн эсрэг маа тэгвэл. Арай олон үхэл тавьчих шиг боллоо. За одоо. Йоо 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 йоо. Ойрхон тулаан болж магадгүй шүү. Оо, үхчихлээ. Ингэхгүй. Oh shit. Үхэлд ингэхгүй. Үзцээ. Let's go. Shit. Би та нарын эзэн хаан биш ээ. Гэтэ аа shit аргагүй юм байна л даа. Let's go. Ингээл ялагддсан байж агуу их Чингис хааны айрам миний үр сад. Энэ яг үнэндээ Чингис хааны айрам биш, яг үнэндээ Йоширо Сайфигийн айрам байлаа л даа. Яг үнэндээ нэг нүдэнд ийм шатал юм байна. За. Та нарын бичлэг үзсэнд баярлалаа. Тэгээд enjoy the video. Тэгээд бичлэгээ дуустал нь үзсэн бол тэгээд like болон subscribe дараарай. Баярлалаа. Би та нартай дуртай шүү. Баярлалаа.